Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 1-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн зэвсэгт хүчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх эсэх асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Жэнх Баяр хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд кибер аюулгүй байдлыг хангах бие даасан төрлийн цэрэг байгуулах тухай байгуулагчийн хандлагын тухай Монгол улсын зэвсэгт хүчний бүрэлдэхүүн хэсэг болох тусгай томилгоот хүчин бие бүрэлдэхүүнийг нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах үйл ажиллагаанд оролцуулах үйл явцыг өргөжүүлэх тухай. За мөн улсын хурлын гишүүн Бэ Батэрд нь төмөр замын болон нефтийн үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажилд оролцож байгаа цэргийн албан хаагчдын нийгмийн баталгааны тухай оюутан цэрэгт хамрагдсан болон цэргийн бэлтгэл үүрэгтнүүдийг бүтээн байгуулалтын ажилд айчлан оролцуулах боломжийн талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Зэвсэгт хүчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэрэгжүүлэх хэсэг асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хүн дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн байна. Их хурлын эрхэм гишүүдээ зэвсэгт хүчний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.